болтыг өнөөдөр дандаа сонсдог. Уг хоро би уг хэвчтэй нэг өдөр нэмгээд нэг өдөр таралцсан. Уга машин явах болгондоо дуугийн сонсдог. Үнчэн бачаан гэдэй цахсаа үйдэг дүүн Укагийн дүүд тэр дүүгий дандаа ээж дүүйр дандаа намай сургуулдаа сахтаа дандаа тайж үйдэг. Дараагийн дүүг сонсгоо. Nobody ever loved me like she did.